байгууллагын баталж төрийн зохицуулалттай зах зээлийн харилцаанд шилжснээс хойш одоо 25 дахь жилийнхээ төсвийг хилцэж байна л да. Жил болгоны төсвөл өөрийн гэсэн онцлогтой ялгаатай байдаг. Ирэх оны төсөв бол хариуцлагатай төсөв байхаа гэж би хувьдаа бодож байгаа. Яагаад гэвэл одоо олон улсын валютын сантай тохирсон санхүүгийн өргөтгсөн хөтөлбөрийн үр дүнг баталгаажуулж цаашдын өсөлтийн баттай суурийг тавих ийм хариуцлагатай жил. Тийм учраас энэ хөтөлбөрийнхөө зорилтыг хангам биелүүлэх учиртай. Ер нь одоо цаашдаа Монгол улс олон улсын валютын сан, олон улсын хамтын нийгэмлэгтэй хамтран ажиллах хэрэгцээ шаардлага нэн чухлаар тавигдж байгаа. 20-24 он бол Монгол улсын хувьд өрийн пик ачааллын жилүүд байна. Пик ачааллын жилүүд болно. Энэ жилүүдэд бид нар валютын сан олон улсын байгууллагатай хамтран ажил дэмжлэг туссан авахаас өөр аргагүй. Тэгэхээр энэ бололцоогоо нээсэн ийм одоо жил байх ёстой. Тийм учраас одоо төсвөө ч анхаарах ёстой, хөтөлбөрөө ч онцгой анхаарахгүй бол болохгүй ийм жил юм аа гэдгийг хэлий. Ингээд тодорхой асуудлуудыг бол хэлцүүлгийн явцад ярина. Зүгээр бодлогын шинжтэй нэг л асуудал би анхаарал хандуулъя гэж бодож байна. Их хурлын бүх гишүүдийн анхаарал төвлөрч байгаа нийгэм анхаарж байгаа асуудал энэ бол хөрөнгө оруулалтын үр ашигийн асуудал байна. Хөрөнгө оруулалтын үр ашигийн асуудал. Сангийн яамаа төсөв дотроо энийг маш тодорхой зааж өгсөн. Хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж, үр ашигийг нь дэмжлүүлж, эдийн засгийн өсөлтийг дэмжнэ гэсэн. За тэгвэл хөрөнгө оруулалтынхаа арга хэмжээг дотор нь аваад үзье. Ирэх онд 877 төсөл арга хэмжээ 2.5 их 80 төсөв төртөгтэй хэрэгжин. Үүнээс санхүүжүүлэгч үнийн 1.2 их 80 байгаа. Энэ арга хэмжээний 40% нь шилжиж байгаа объектд төвлөрч байгаа, 60% нь шинээр эхэлж байгаа объектд төвлөрсөн байна. Бид 18 онд 377 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээр 75 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээр батлсан. Он дамжиж байгаа арга хэмжээ 362 байна. Хідэн дуусаад хідэн бүрэн хэрэгжээд ашиглалтанд орсон байна гэдгийг эндээс дүгнэхэд амархан. Энэ дээр бол ажиллах ёстой байх. За 877 буюу хөрөнгө оруулалтын шинээр эхлэх объектын тоо 2.4 дахин нэмэгдэж байна. Тэгэхээр сангийн яам зөв бодлого гаргаад яг төсөв тусгаж хэрэгжүүлэх болохоор шахалтанд ороод байгаа юм биш үсттэй. Та нарт амаргүй байна уу? Бодлого алдах эрсдэл үүсээд байна шүү дээ. Энэ тойргийн одоо сонирхолоор ашиг сонирхол сонгуулийн дуулаанаар бид чинь бодлого алдахд хүрж дээ шүү. Энийг онцгой анхаарч хэлцэх ёстой байхаа гэж бодож байна. За шинээр эхлэх гэж байгаа 515 объектийн 71% нь уу 367 зураг төсөвгүй объект байна. Төсвийн хууль зөрчид одоо орж ирсэн. За бид ингэж одоо нэг хуулиар нэг хуулиа зөрчиж явбал цаашдаа ямар үр дүнтэй болох вэ гэдэг нь үл эргэлзээтэй. Ингэж хөрөнгө оруулалтын тоо хэт өсөж олон объектыг эхлснээр дараагийн жилүүдэд ирэх ачаалал нэмэгдэнэ. Энэ маань эргээд дуусаагүй барилгын тоог нэмэгдүүлнэ. Алстай эдийн засгийн өсөлтийг дэмжих бас эдийн засагт дарамт болно. Ингээд нөгөө үр төлөх пик үетэ давхцаар зэрэг энэ бол даад давшгүй ачаа болно. Ийм эрсдэлд гарахгүй байхад одоо энэ төсвийн хилцүүлэгт онцгой анхаарах ёстой баха. Энэ асуудал дээр нилээд одоо улс оронтой ажиллая гэж бодож байна. Дараагийн нэг асуудал. Төсвийн бодлогын тодорхойлолтод их оновчтой зөв тодорхойлсон гэж би бодож байгаа. Төсвийн тэгш бус хуваарлалтыг арилгаж ил тод болгоно гэсэн. Аймаг сум дүүрэгт харилцан адилгүй төсөв хуваарлалтдаг явдлыг арилгана гэсэн. Үүний үр дүнд төсвийн хөрөнгийн үр дүн ашиглалтыг сайжруулна гэсэн. Аймаг болгоноор хөрөнгө оруулалтын объектуудыг авч үзэхэд маш том ялгаа байна. 100 тэрэм төгрөгийн төсөв төртөгтэй улаан гүшүүнд 1 минут нэмжгээе. За 100 орчим тэрэм төгрөгийн төсөв төртөгтэй 50 гаруй төсөл арга хэмжээ хэрэгжүүлж байгаа аймагч байна. А сумдынхаа тоонд хүрэхгүй төсөл арга хэмжээ хэрэгжүүлж байгаа аймагч байна. Тэгэхээр төсөв гэдэг бол орлого зарлагыг тэнцвэржүүлэхийн хажуугаар бүс нутгийн хөгжил, орон нутгийн хөгжлийн тэнцвэртэй байдлыг хангах бодлогыг өөртөө агуулсан байх ёстой. Төсөвч нь өөрөө улс төрийн бодлогын тоон илэрхийлэл байдаг. Тийм учраас одоо энэ аймагуудын төсвийн хуваарлалт, ялангуяа хөрөнгө оруулалтын хуваарлалтын асуудал дээр бол нилээд нухацтай ярих ёстой. Сангийн яам аймаг болгоноор энэ үзүүлэлтийг гаргаж хилцүүлгийн явцад гишүүдэд танилцуулж хилцүүлээрэй гэдгийг би одоо бас энэ дээр санал болгож хэлмээр байна. Дараагийн нэг асуудал концессийн асуудал байна. Байрах шилжүүлэх нөхцөлтэй концессийн гэрээг шинээр байгуулахгүй гэж бодлого тодорхойлсон зөв. Улсын их хурд хэд хэдэн тогтоол гаргасан. Харамсалтай нь ирэх жил
тухайн ондоо эхлээд тухайн ондоо дуусах дөрвөн концессийн объектыг Хөвсгөл аймагт хэрэгжүүлэхээр орж ирж байгааг би ойлгохгүй байгаа. Энэ 19 онд эхлээд 19 онд